Хариулт нь DX Shift. Тэр чинь юу хүлээлгэхдээ ямар хамаатай? Чам шиг суугаа ойлгохгүй. Чамд хамаа ч байхгүй. Та тэгээд энэ олон мянган дуудлага ганцхан апаар шийдчихнэ гэж бодоод байгаа юм уу? Мм. Тэгвэл яаж гэдгийг хэлээч. Би чамаас олон жил ажилласан. Контакт центрийг би маш сайн мэднэ. Хэрэглэгчдийг би сонсоод л таньдаг юм. Тийм ээ, та хамгийн анх бодно. Гэхдээ яагаад гэдэгт л хариулаад өг дөө. Тэгээ. Та хичээл сургуулиуд ганц удаа хэлээд өгье. DX shift бол орчин үе. Намайг ойлгож байна уу? Энэ олон дуудлагаас төлбөрөө үнэхээр харж мэддэггүй. Дата хаанаас авах тухай сонсож ч байгаагүй. Мэдэхийг хүсдэггүй унаган байгалаараа хэдий хэмжээний хүмүүс байдаг гэж бодно. Ихэнх нь юу ч ойлгодоггүй шүү дээ. Тэр апыг чи хэрэглэж чадна гэж бодоо юу? Лавлгаа өгөх нь бидний л үүрэг үсттэй. Аа, буруу юм болов уу? Альвэ лан хэдий тэд хөгшин юу ч мэдэхгүй, ойлгохгүй, ойлгохыг ч хүсдэггүй нэг тийм хэцүү байдаг ч. Нохой цагаа тулахаар ус ч гэдэг байхгүй юу? Ааха. Гэхдээ та гол юм ярьлаа. Нохой тухай би яриагүй шүү дээ. Яна. Тэр хүмүүс ямар хурдан хөгждөг гэж. Чи апаараа багцаа ахиулаад нэгж аваад төлбөр хараад датагаа аваад сурчих юм бол цаг заваа үрээд наашаа холбогдоно гэж байдаггүй байхгүй юу даа. Мэдлэг мэдээлэл хомс болохоор л ингэж байгаа юм. Мэдээлэлгүй болохоор л залуудаг гэхэд юу. Тийм ээ, би яг тэгж байна. Чи ер нь DX shift-ийг хийж байгаа юу? Mobi app гэж хэлэхээ мартсан юм биш үү? Залгах пушт Mobi app-аа ашиглаарай гэд хүн бүр өглөөд байхаар хэн ч гэсэн залгах нь эцтэй. Хэн ч ганц хариулт авахын тулд өдөр бүр залгаа байхгүй шүү дээ. Эсвэл чи мангар юм ярьж байгаа намайг уурлуулах гээд байгаа мó? ZP-хээ өгөөд хашаагаад өгөхөө би мэднэ штэ. Байгууллага ийм юм хий гэж байгаа бол дагаад хийдэг байхгүй юу? Үзээгүй та нар DX shift-ээ огт хийхгүй байгаад байна. Гэхдээ хүмүүс уурлаад байдаг штэ. DX shift-ийг хийгээд аятайхан бай гэхээр нис муу явуулаад байдаг. Нэг тариатай хангахын тулд хэрэглэгчдийн ая тавыг харж үйлчлэх нь бас л зөв биз дээ. Чи намайг өдөөд байна. Би юу? Боломжгүй байгаа гэдгийг л хэлэх гээд байгаа штэ. Миний үгийг ойлгохгүй. Хүлээж авахыг хүсээгүй дүр үзүүлээ. Энэ их хүлээлэг та нар ч гэсэн бүгд буруутай. Та нарын л буруу. Би өөрийгөө мөрөхгүй. Гэхдээ чадлаараа DX shift хийгээд хөөрхөн ажлаа хийгээд тааригтай хангаад явж байна. Нас насныхаа ангилал тааруулаад аашилж байгаа. <laughs> Сүүлд хүртэл нэг эмээ холбогдохоор нь төлбөр тэд болсон гэж хэлж өгөөд л гарч ийн штэ. Мундаг байна. Гэхдээ чи илүү чаддаг штэ. Чадаж байгаа л энэ байна. За. Намайг ойлгохгүй байна. ZP-гээ LCV-гээсээ очиж ав. DX shift Би таныг ойлгоод байгаа штэ. юм яриад бай. Тэгсэн ч хамаагүй аавын сануулгаа. Ахиад хэлье. DX shift хийхгүй гэх юм бол. Breaking news. Popular TV talk show host Murray Franklin shot dead tonight on the live telecast of his program by was one of his introduced guests. by Franklin as Joker is currently under arrest. Strangely, merely just a punchline to a joke. I think we're done here. With a society that abandons it. This mob of clowns will Murray.